2005 онд бүтээсэн Гээг тэсэд баримт киноны эхний бүлэгт бид хуваарь ашигт мултмал олборлогчдын зовлон бэрхшээл, хүсэл мөрөөдөл, нийгмээс гадуурх хэцүү амьдралыг харуулсан. Тэгвэл одоо өнгөрсөн хугацаанд юу өөрчлөгдсөн? Ямар асуудлууд шийдэгдсэнийг одоо хамтдаа харъя. Малчин Монгол морой сольж геолог уул уурхайн ажлыг мэргэжлийн төвшөнд хийх боллоо. Уурхайн хаягдлалд голдуу тухлан энгэр эвэр газраар шоргоолж мэт бүжгинж байсан тэд өнөөдөр уулыг нурааж усыг эргүүлэх дайны томоохон айран болж өргөжөөд байна. Уурханга аймгийн Уянга суманд одоо 12 мянган хуваарь ашигт малтмал олборлогч ажиллаж байна. Аж амьдрал нь хэдийнэ суурин байдал шилжсэн төдийгүй хөрөнгөтэй, техниктэй нэгнийхээ мэдэлд бүлгээр ажилладаг болсныг харахад үйл ажиллагааг нь хуваарь хэмээн тодтоо харахгүй. Гадна дотны одоо баахан одоо хүмүүстэй нүүж ирээд сууршаад зарим нь одоо шилжээд ингээд одоо хуваарь ашигт малтмалыг олборлох гээд одоо 20 хэдэн метр гүнзгий нөхөх хаад насаараа дэнчин тавиад иймэрхүү байдалтай ингээ байж байгаа юм л. Тэгээ би яг энэ нутгийн иргэний хувьд ингээд хэлэхэд энэ байгаль орчин маань бол үнэхээр сүудэж байна. Ганц одоо газар шороо биш. Уус байхгүй, мод байхгүй. Тэрийг бол би одоо ерөөсөн унган төрхөөр нь байхыг би мэдэх учраас ингээ хэлж байгаа байхгүй. Хуваарь ашигт малтмал олборлолтод 5 жилийн өмнөхтэй харьцуулгааргүй өөрчлөлт гарчээ. 10-аас 20 хүн нэг бүлэг болон ажиллах болсон бөгөөд усан буутай ачааны машинтай хүмүүс тэдэнд үйлчилж түрээс авдаг зарчимд шилжсэн байна. Энэ ч үстэй энэ тэтгэхийн өчнөө талаас ирсэн усууд байна. Дангаараа ганцаараа явж байгаа усууд байна. Тийм ээ. Тэгэхээр чи одоо эн чинь шүү дээ хэцүү байхгүй. Ховдынхаа төгсөн газар гайгүй гараад манайхаа төгсөн газар муу гарах юм бол ховдынхны тэр гайгүй гарч байгаа газар руу дайхаас үшвэр бохч. Тэгээ бөөн зодон болоод тэгэл ерөөсөө дандаа тийм л болж байгаа шүү дээ. Өөр одоо яах гэдэг. Тэгэхээр өдөрсөө хамгийн гол зүгээр л энэ нинжа нар гэдэг юм шүү дээ. Энэ чигээр нугна зөв татвар авдаг нь аваад нөгөө хайчмаар. Ганцхан гулдмаа алт боловсруулахад 8 сая литр ус зарцуулдаг гэдгийг та мэдэх үү? Энэ утгаараа өнөөдөр дэлхийн улс орон валютын болон алтны нөөцөө нэмэгдүүлэхийг чухалчлахгүй байна. Харин үүнээс илүү усны нөөцөө нэмэгдүүлэхэд анхаарч эхэллээ. Цэвэр усны нөөцтэй байх нь үндэсний аюулгүй байдалтай шууд холбоотой болохоор тэр шүү дээ. Тэгвэл Уянга суманд 10 жил суурьшсан алт олборлсон хүмүүс нь нийт хэдэн мянга хэдэн сая литр усаар шороо угаасан бол тооц харахгүй том тоо гарна. Хуваарь одоо ингээд нэг ашиглалтаа болуулаа явж байгаа усууд бол хамгийн муу хай хүний хамгийн муу хоохон тэдний бүрдсэн гэж ойлгодог. Тийм бол биш. Ер нь бол ийм байгаа. Улс төрчдийн хорвоо бодлогоос нинжа гэдэг хүмүүс төрсөн байхгүй. Төрөөс үүс одоо бол төрс суглаадлах хэрэг байхгүй. Нэг л өдөр энэ нутгийн алт дуусахад хуваарь ашигт малтмал олборлогчид нүүн алга болно. Тэднийг дагаад Бичил уурхайн нэртэй усан буучдын ажил бас зогсох нь тодорхой. Чухам тэр үед шавраар дүрсэн гүнзгий цүнхэл, хиймэл нуурууд, онгойсон нүх, эргэсэн хөрсийг нөхөн сэргээх ажлыг хариуцах эзэн олдохгүй.
Үнэндээ тэр үед нинжа нэртэй хуваарай олборлагчдоос бичил нэртэй уур хаануудаас ядчил техникийн нөхөн сэргээлт хийж хэмжээний хөрөнгө авч чадахгүй нь ойлгомжтой. Хуваарай ашигт малтмал олборлагчид зөвхөн алт ухтгүй. Жонш, үнэт чулуу, нүүр солборлагчдын тоо жилээс жилд нэмэгдсээр байна. Дорногов аймгийн Айраг сумын цагаан дэл гэдэг газарт бидний очих үеэр 200 орчим хүн байсан. Албаны мэдээгээр бол Дорногов аймгийн 2 сумын нутагт гэхэд 1000 гаруй иргэн гар аргаар байнга жонш олборладаг талаар судалгаа гарчээ. Дорногов аймгийн Айраг сумын төвөөс зүүн хойд зүгт ойролцоогоор 25 км газарт Голдуу Өмнөгов аймгийн иргэд гоёлын болон хагас үнд чулуу олборлдог. Бид нар энэ үзэн маны газар ингээд ажиллаж байгаа. Бид нар ингээд одоо багаараа 3 хүн байдаг байхгүй. Нэг нь хүнд нэг нь ингээд ухаал, нэг нь эндээс ингээд шороо гаргана. Өглөөний ингээд 7-8 цагаас өдрийн 2 цаг хүртэл ажиллаа. Өдөр нэг хоол цайнд орол оройн 8-9 цаг хүртэл ажиллаа. Тэгэл ингээд ажиллаж юм бид нар. Заримдаа ингээд ийм газар ажилтны ингээд эндээ үзэн мангад шолооны ийм шаашаа дагаж үйдэг. Ингээд заримдаа таарах ч үе, таарахгүй ч үе. Мөнгө олох гэж л явд байна да гэж. Одоо энэ цаанд уурч шүү дээ. Цаана бас ингээд ухаад хүмүүс явуулж байгаа. Саатлын нөхөө юм шиг. Саатлын нөхөө. Тэгэл одоо охтны нөхөштэй л ингээд явж байгаа шүү дээ. Чулууны нинжануудын амьдралын хэв маяг, ажиллах зарчим алт жоншныхоос бараг ялгаагүй. Гол малтмал нь үзмэн ман. Байгаль дургасан байдлаараа хагарч бутраагүй том хэмжээтэй олдвол нэлээд үн хүрнэ. Саяхан гэхэд зүйрлбэл бичгийн ширээ шиг хэмжээтэй үзмэн ман олсон эмэгтэй чэнжүүдэд 80 сая төгрөгөөр зарсан талаар тэд ярьж байлаа. Харин тэр үзмэн маныг хятадууд цааш нь хэд дахин нугалж үн төрөгснийг хэлж мэдэхгүй юм. Хуваарай жонш олборлож байгаа хүмүүсийг хөөж туугаад бол бас үр дүнд хүрэхгүй. Хамгийн гол нь тэр газрын зөвшөөрөл авсан компанитай харилцан тохироод гэрээ хийгээд газар дээр нь тэр хүмүүсээр хийлгээд аюулгүй байдлын арга хэмжээг нь аваад тодорхой хэмжээний цалин мөнгөний нөгөө хүмүүсээр хийлгэх юм бол орон нутгад бол бас ажиллах хүч нөөц болцоо байгаа. Аюулгүй ажиллагаа агаал хангах тэгэл тал дээр дэш чинь 30-40 метрийн гүнд өөртөө ажиллаж байгаа. Тэгэл тэр болгоныг бас яг тийм дөрвөн журмын дагуу ажиллаж чадахгүй шүү дээ. Амнасаач хүртэл айлтгах тохиолдсон юм даа. Нэг ингээд цооногд биш 5 хүний шаардал ахад 20 хүн байна шүү дээ. Бид нарын яг мөнгөний санхүүжилтээр л айргийн одоо тэр хүм дэлгүүр одоо бүх төсөв мөнгө л эмчээс л эргэлдэж шүү дээ. Уул уурхайн гүний олборлолтод шаардагдах зайлшгүй хэрэглээний нэг нь тесэрч дэлбэрэх бодис. Сүүлийн үед жонш болон алтны үндсэн ордод хүмүүс тесрэг бодисыг нууцаар хэрэглэх болсноор өөрсдөө дэлбэрэлтэн дэвтэж амиа алдах, насаараа эрэмдэг зэрэмдэг гар хөлгүй болох тохиолдол гарсаар байна. Ашигт бол одоо хуулиусаар болж байгаа гэдэг бүгдээрээ теслэх, хуулиусаар теслэх тесрэг дэлбэрэх бодис ашиглаж учраас одоо тэдний дундаас мэдээлэл гаргахад хэцүү байдаг. Бие биенийгээ хамгаалж хамгаалдаг одоо мэдээлэл нууцлалдаг хоорондоо сүлжээ үүсгэсэн одоо тэр талтай бол бид хүндрэлтэй байдаг. Тэгэхээр бас боломжтой хэмжээнд бид тэмцэж байгаа. Налахын баялагын хүндийд өнөөдрийн байдлаар гар аргаар нүүр солборлдог 180 гаруй иргэн байна. Энэ хүндийд нүүрсний 30 гаруй ам бий. Тэд 100 гаруй метрийн гүнээс нүүр солборлож байна. Хэдийгээр тусгай зөвшөөрлгүй ажиллаж байгаа ч эрүүл амьдрах, амьд явах хэсэг нь төр засагт хамаатай.
Хэрвээ налаахын ургаад тесрэг бодис хамаагүй хэрэглэвэл олон сувг хоолоогоор холбогдсон доогуура хөндөй болсон газар бүхэлдээ нурд цөмөрх аюул байгааг мэрэгжилтнүүд анхааруулж байна. Одоо налаах ихчил одоо бүгд л томчууд энэ тэнд газар авчлаад авцсан шүү дээ. Тэгэл бид нар ухах ихээр чинь ороолохгүй тэгэл өчнөө том гаагаар авцсан. Тэгэл яг бид нар ашиглаад тэдний ашиглаад явсан нэг юм бол юунд л оржлоо гэж яаж байгаа юм чинь. Сүүлийн үед тесрэг бодистой холбоотой хэрэг зөрчил байсхийгээд дуулдах болсон. Нэг ламбардны үдэн тесрэг бодис тавьсан айлын амбараас их хэмжээний дэлбэрэх бодис олдлоо гэд саяхны баримтуудыг тоожвол урт жагсаалт гарна. Азуулахад Монголд одоогоор энгийн хүмүүсэд дэлбэрэлтэнд өртөж их хэмжээний гар цохирол учраагүй байна. Гэхдээ ийм аюул хаяан дээр ч гэсэн хаалга тогшиж байгааг илэрч мэдэгдсэн баримтууд нотлохгүй байна гэж юм. Овор хэмжээ багтаа нэг ширхэг тесрэг бодисыг 1500-аас 3500 төгрөгөөр зардаг болчихсон байна шүү дээ. Гол нийлүүлэгч нь хятадууд. Хятадуудаас авч борлуулдаг сүлжээ Монголыг хэдийн нэг хэрд бүсэлчгээд байгаа нь үнэн. Хуваарь ашигт малтмал олборлагчид бусдын адил төрийн зөвшөөрөлтөөр газар ухах эрхтэй болов. Тэднийг нэгдсэн зохион байгуулалтанд оруулах, байгаль орчны нөхөн сэргээлтийг хийлгэх, аюулгүй ажиллах, нийгмийн даатгал халамжинд хамрагдах нөхцөлийг бүрдүүлэх зорилгоор ашигт малтмалын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулсан энэ. Үүний хүрээнд ашигт малтмалын газар, эрдэс баялаг эрчим хүчний яам, байгаль орчин аялал жуулчлалын яам, Швейцарын хөгжлийн агентлагийн тогтвортой бичил уурхай төслөөс бүрэлдсэн ажлын хэсэг дагаж мөрдөх журам боловсруулж байна. Гэхдээ өнгөрсөн 5 жилд ямар ч өөрчлөлт ахиц байхгүй мэтээр бас үгүйсгэж болохгүй. 2007-оос 2012 онд Монгол улсад үзүүлж буй Швейцарын хамтын ажиллагааны стратегийн хүрээнд тогтвортой бичил уурхай төсөл хөдөөгийн иргэд болон малгүй болсон иргэдийн амжилгааг дээшлүүлэх, экологийн баримжаатай нийгэм, эдийн засгийг хөгжүүлэхэд хувь нэмэр оруулах зорилготой хэрэгжиж байна. Хуваарь ашигт малтмал олборлагч иргэд өөр хоорондоо ямар нэгэн холбоо харилцаагүй, зохион байгуулалтгүй, уулын нэг, жалгын нэг тарчсан байсан бол одоо нууц биш л дээ. Тэгэхээр Монгол улсын их хурлаас ашигт малтмалын хуулинд нэмэлт өөрчлөлт оруулах замаар бичил уурхайн хууль эрх зүйн орчин бүрдүүлэхэд том алхам хийсэн. За засгийн газраас 2010 оны эцсээр энэ бичил уурхайг зогцуулах журмыг баталсан. Энэ хоёр баримт бичиг бол өнөөдөр бичил уурхай дээр байгаа олон тооны одоо сөрөг асуудлуудыг зогцуулахад үнэхээр чухал одоо суур баримт бичигнүүд байгаа юм. Доктортой бичил уурхай төсөл энэ хууль журмыг хэрэгжүүлэх ажил дээр онцгой анхаарал тавьж ашигт малтмалын газар, эрдэс баялаг эрчим хүчний яамны оролцоо дэмжлэгтэйгээр орон нутгуудад олон тооны сургалт, семинар зохион байгуулж байна. За ингэж ажилласнаар бид хууль журмыг ард иргэдэд таниулах, за ард иргэдийг бүртгэгдээгүй нөхөрлийн хэлбэрт оруулах, бүртгэгдээгүй нөхөрлөлүүдийг нэгтгэж нэгдсэн том зохион байгуулалтанд оруулах ийм зорилго тавин ажиллаж байна. Тогтвортой бичил уурхай төслийн тусламжтайгаар хуваарь алт олборлдог цөөнгүй иргэн зохион байгуулалтанд орон ажиллаж байна. Хэд хэдэн нөхөрлөлүүд байгуулагдж, ашигласан газартаа нөхөн сэргээлт хийж, бас нийгмийн даатгалд хамрагдж, аюулгүй ажиллах наад захын дүрм баримталдаг болжээ. Түүнчлэн ногоо тарж амжиргааны байнгын их усүртэй болгох талд анхаарч эхэлсэн нь төсөл хэрэгжсэний үр дүн яа харахгүй харагдаж байна. Уг нь нөхөн сэргээх нөхцөлийг бүрдүүлээд өгвөл болохгүй зүйл байхгүйг эндээс харж болно. Тогтвортой бичил уурхай төсөл болон нөхөрлөлүүд тухайн орон нутагтаа хийсэн гэрээгээр
Хэрвээ нөхөрлөлүүд угсан газраа нөхөн сэргээхгүй бол дахин газар ашиглах эрхгүй. Баянхонгор аймгийн Бөмбөр улан жаргаланд суманд тус төслөөс хуваарай алт олборлагчдыг нөхөрлөл байгуулан орон нутгатайгаа гэрээ байгуулан ажиллах асуудлыг зохион байгуулжээ. Угтаа бол хуулийн хүрээнд ёс журмын дагуу ажиллах үндсэн зарчим нь энэ юм. Бүртээ бичил ороход төслөөс бол тракторын тийм хөрөнгө оруулалт хийсэн байгаа. Нөхөн сэргээлтэй болохоор ингээд тэр трактораар аваад ингээд карьер гаргуулад ажилладаг. Тэрийгээ тэгээд дор бүрт нэргээд тардаг байгаа. Энэ трактортай болохоос өмнө тийм хугацан газар зөндөөн байсан. Тэрийг яг трактораа яснаас хойш нөхөн сэргээлт хийсэн байгаа. Бид нар одоо ингээд орон нутгатаа ингээд шираа тасаад үгээд тэгээд ерөөсөө нөгөө хүн амьтанд гөөгдөн тугд нэмэн бид нар тийм айха юудгүй төслөөд байгаа шууд төслийн трактор л хаа явна төслийнхөө тракторыг дагаал тэгээд широог авахгаал ерөөсөө тэр үед бидний айха юудгүй амар төсөл хэрэгцснээс бидний амьдралд эрс дээр гэж байгаа. Одоо бол ингээд нөгөө тракторыг ирэхэд гаргуулчаад эргүүл трактор тардаа нөгөө садаркныхаа хураамжийг өгөөл трактор гээл тавьчихна. Говьолтой аймгийн Бэгэр суманд өнгөрсөн 100 гар аргаар алт олборлагчид жагсаал зохион байгуулав. Тэд ашиглалтын лицензтэй Марко Поло компани үйл ажиллагааг зогсоож талбайг ухаж эхэлжээ. Энэ үеэр төр иргэдийн хооронд бас л мөргөлдөөн болов. Харамсалтай нь бас нэг залуу 22 настай малчин хайрын амиа алдлаа. Үүнээс гадна Увс аймгийн Өмнө Говь суманд өнгөрсөн намар буун дуугарсан. Иймэрхүү байдлаар сүүлийн жилүүдэд бусдын лицензтэй талбай руу дайран орж алтын дээрэмдэх эсвэл үйл ажиллагааг нь зогсоох эсэргүүцлийн жагсаал зохион байгуулах явдал цөөнгүй гарлаа. Дахиад ч үүнээс илүү гай дагуулсан мөргөлдөөн гарахгүй гэх баталгаагүй байна. Манай аймгийн 15 сумын 29 газар бол энэ алтны илэрцээ гарсан. Хууль бусаар алт олборлолтын асуудал бол нөхөрлөө байгуулахгүй байна. Дуртай газараа нэг өдөр ажиллаж байгаа нэг газар шилжээ явчихна. Ерөөсөө ингээд улс орны одоо тэр гарч байгаа хууль дөрмөл зарагдахгүй юм л да. Ерөнхийдөө бол 20 мянган хүн гэдэг бол 2000 гаруй хүн амтай сумын тэр засаг захиргааны байгууллагууд маш их хатсан ачаа байдаг юм бэл. Иргэдийн хурал компани эднэрт өгөхөөргүйгээр ерөнхийдөө бол нөхөрлөл байгуулж ашиглуулъя. Нэгэн тийм илэрч ихтэй байгаа учраас ашиглуулъя гэсэн тийм санааг бас дэмжиж тэдний иргэдийн хурлын тийм шийдвэр гарсан байна. Дэлхийн хамгийн ядуу буурай 12 орны 650 мянган эмэгтэй 1.5 сая хүүхэд ашигт малтмал олборлох хүн хөдөлмөр эрхэлдэг талаар судалгаа бий. Харин энэ олборлолтоос дэлхийд 20 минут тутамд нэг хүн тэр дундаа хүүхэд амь насаа алддаг гэсэн баримт байдаг. Тэгвэл Монголд өнгөрсөн 10 жил хуваарай ашигт малтмал олборлагчдын хэдэн шороо чулуунд даруулж хэдэн угсан нүхэндээ амьсгал хураасныг бид мэдэхгүй. Барин 50 хилчих тоо баримт дэлгээд харуулчих нэгдсэн судалгаа манад алга. Зөвхөн өнгөрсөн жилийн байдлаар ихэд хуваарай ашигт малтмал олборлдог 42 хүн осолдож амиа алджээ. Түүнчлэн 123 хүн гэмтэж бэртэж хөдөлмөрийн чадвараа алдсан байна. Та бодоод үзтээ. Хуваарай ашигт малтмал олборлагч харьцангуй цөөн байдаг Дорноговь аймгийн хэмжээнд 6 жилийн дотор 14 хүн шороон дарагдж амь насаа алдсан мэдээ гарлаа. Ингэхэд монголчууд бид хэдүүлээ билээ. Би хүүтэй зөндөө л хэлсэн. Над ажиллаа орхоо гэж. Болсон бол үдээ антаж авахгүй юу? Ашигт малтмал гэдэг нөхөгдөшгүй баялаг. Байгалийн баялаг нэг л өдөр дуусна. Хувьсгалынхан энерчээр олборлол
Магадгүй 20 хүрэхгүй жилийн дотор алтны үндсэн болон шорон орд Жонш үнд чулууны нөөц шахагдах шинжтэй. Чухам тэр үед ашигт малтамлаар цалинжиж, ашигт малтамлаар амьсгалж, ашигт малтамлаар амьдарч, ашигт малтамлаар хүмүүжсэн тэд юу хийх вэ? Яаж амьдрах вэ? Одоо холгой хэлтэй нь шун алтай нэс. Тэр одоо нэг Монгол улсынхаа хуулийн өрөөнд тэгэл өөрөөсөө амьдрал бодно да. Хамгийн гол нь би шавсаар хөгжлөө гэдэг манай төслийн газраас бол яг бидний үргэлж насаараа энэ шороо хийхгүй. Яг бичил жижиг бичил бизнесийн тийм төсөл мөсөл боловсруулж байгаа тэр хэмжээгээр бол одоо өсчин готолчин болоод тэгэл олон төрлийн салбар төлөөл янз бүрийн ажил байдаг шүү дээ. Тэрийг хийгээл явна л да. Гэхдээ тэр болгон бол хийхгүй. Үлдэж байгаа хэд нь бол үлдэнэ. Ингэхэд бичил уурхай хэдэн жил хичнээн хүнийг ажлын байраар хангаж чадах вэ? За яг юутай цаашид хуулийн хүрээнд нөхрөл байгуулж тодорхой хэмжээгээр зохион байгуулалтанд орон ажиллах нөхцөл харьцангуй бүрдэж эхэллээ. Төрд татвар төлж улсаас хишиг хүртэх, даатгалд хамрагдах боломж ядчил нэг хэсэгт нь олдох бололтой. Инглигээд хуваарь ашигт малтмал олборлагч 100 гаруй мянган иргэдийн тулгамдсан асуудлыг бүхэлд нь шийдэж ирээдүг нь баталгаажуулж чадна гэж үү? Монгол улсын засгийн газар ард түмэндээ хишиг хүртээлээ. 2011 оноос сар бүр 21 мянган төгрөгийн хишиг хүртээхээр болсон. Бүтэн жилээр нь тооцвол 800 гаруй тэрбум болно. Энэ бага хөрөнгө биш. Тэгвэл 800 тэрбум төгрөгийнхэн ядаж тал хуваар нь үйлдвэр барьж, олон хүн насныхаа хоолыг олох бүтээн байгуулалт хийж яагаад болохгүй гэж. Хуваарь ашигт малтмал олборлагчид нэг газраа удаан байдгүй. Алт хаана гарна тэд тийшээ нүүн. Эмдээч сүүлийн үед зарим нь дуганцэг барьж амьдрах болжээ. Дуганцэг гэдэг нь тоонгүй, бас шалгүй, угтаа жижиг гэхэд дэндүү жижиг гэр. Нэг үгээр хэлбэл зүгээр л нэг оромж юм да. Одоо юу хэд ажил хөлгцөө дээ тий. Одоо яах вэ? Энд өсөж төрнөж буй хүүхдүүдийн ирээдүг төсөөлөхөд бэрх хамгийн гол нь тэд эх орноосоо хүртэх ёстой хайр халамжаас хол байна. Тэдэнд зориулсан тоглоомын талбай. Удирдлах тайм машин. Барби, бамбрууш байхгүй. Тэд сурч боловсрч, эрхэлж, наадаж, амттан нэхэж өсөхийн оронд тоос шороон дарагдаж хүйт таасан халтар гэрт балчир насаан үдэж байна. Хүний эрхийг дээдэлдэг ардчилсан нийгмийн тогтолцоо энэ мөн үү? Энэ гэрийг миний мөхөл авч явдаг байсан юм шүү дээ. Би чаах вэ? Энэ үлцэн хэдийг харахаар бүр өрөвдөд байгаа. Ганц манай хэдэж биш. Энэ алтнаас олж олон нийт хамтан ингэж үнч хоцорч байна да. Хариу бүрий болон сунж унтлан ажилласан аав ээж нь гэртээ ирэхэд
Нялхурсийнхэн нүдэнд аз жаргал гэрэлтэн. Магадгүй нэг л өдөр хэн нэг нь эргэж ирэхгүй байж магад. Чухам тэр үед том хүүгийнх нь эсвэл охиных нь нуруунд ар гэрэн авч явах үүрэг давхар ноогдно. Тэд бидний ирээдүй Монгол улсыг авч явах иргэд биш гэж юу? Олон жилийн өмнө тэд Монгол улсын данснаас хасагдж өврөөс нь гээгдсэн. Гээгдэгчдийн тоо цөөрсөнгүй. Нутгийн иргэд малчдаар бүл нэмсээр байна.